Хай манайх, би ингээд балкон дээр ингээ юу орд бараг орд сад заяа ингээд тоглож исэн, слайм хийх гэж бодож исэн. Тэгсэн чинь нараа ингээд слайм хийж хөлдөгч 20 мүү хэд бараг цаг гарan болгоцсон. Тэгсэн чинь нараа савхтайгаа бүр энэ нараа чи сонин Тэгэнгүүт хөлдөөгүй юм шиг харагдаад байгаа байхгүй юу. Тэгэнгүүт ингэсэн чи унахгүй зэндээ савх нь төөрөж ингээд ийш тийш ингээд талч явахгүй талчханд явахгүй гэж авч ингээд яахгүй энэ ингэж савх нь ингэхээр энэ хөдлөөд ингээд хөдлөөд байгаа байхгүй. Тэгэнгүүтээ нараа би одоо ингээ хааш ингэвэл миний хувцлуу гэх гээд байгаа байхгүй. Болдоггүй. За ингээ хугалчээ. Манайраа тэр Балкон дээр ингэ за хугалчээ. Oh my gosh. Ямар их. За энэ бол сонсогдож байна. Одоо л сайхан ингэж тэр олон нараа ингэж хийж байгаа наад яаж энд би зүгээр зайран хийж авшил байна. Яа. Ямар хэцүү юм бэ? Одоо энэ би одоо яах вэ? Халаах, халаах гэхээр халаж халаах гэхээр нам нар байхгүй. Би одоо ингэ маш ингээд ингээ хайрлах маш зүйл. Йой. Ич үсэр шанжганаадах юм аа ич. Ийм сонирхолтой бичлэг боллоо. Сонирхолтой ч гэх юм уу, нэг гоё дуу ч гэх юм уу, сонин ч гэх юм уу, сонирхолтой ч гэх юм уу, муухай ч гэх юм уу. За бид энэ бол сонирхолтой ч гэх юм.